Монгол улсын эдийн засаг, банк, санхүүгийн салбарт өнгөрсөн жилүүдэд тулгарсан олон хүнд сорилтын дийлэнхийг монголчууд бид амжилттай шийдвэрлэж даван туулж байна. Эдийн засаг болон санхүүгийн тогтвортой байдал ойрын ирээдүйн төлөв сайжирч байна. Өнгөрсөн 2 жилд манай гадаад хэрэглэлт өндөр, худалдааны нөхцөл харьцангуй тогтвортой, уулуурхаан хөрөнгө оруулалт нэмэгдсэний зэрэгцээ дунд хугацаанд эдийн засгийн тогтвортой байдлыг хангахад чиглэсэн төсөв мөнгөний бодлогын зохистой хослолыг хэрэгжүүлсэний үр дүнд тодорхой бус байдал буурч бизнесийн нөтгөвчлийг сэргээж чадлаа. Эдийн засгийн хүндрэл гүнзгийрсэн 2016 оноос хойш ихэнх салбар хуримтлагдсан дүнгээрээ өсөлттэй гарч байгаа. Энэ оны хагас жилийн байдлаар эдийн засгийн өсөлт эрчимжиж 6.3% хүрч ажил эрхлэлт 3.1% өсөд байна. Энэхүү нааштай үр дүнг бэхжүүлж цаашид эдийн засгийн өсөлтийг тогтворжуулж иргэдэд хүртээмжтэй болгоход нэгдүгээрт улсын секторын үрийн дарамтыг бууруулах, хоёрт гадаад төлбөрийн чадварыг сайжруулах, гуравт банк санхүүгийн салбарын эрсдэл авах чадварыг нэмэгдүүлж салбарын хөгжлийг шин шатанд гаргах бодлогыг үргэлжлүүлэх шаардлагатай гэж Монгол банк үзэж байгаа юм аа. Эдгээр зорилтыг шийдвэрлэхэд эдийн засгийн бодлогын оновчтой хослуулалт, хэрэгжүүлэхийн зэрэгцээ, төрийн байгууллагуудын нэгт хамтын ажиллагааг бүх талаар сайжруулах хэрэгцээ шаардлагыг харгалзан төрөөс мөнгөний бодлогын талаар 2019 онд баримтлах үндсэн чиглэлийн төслийг боловсруулж та бүгдэд өргөн бариад байна. Монгол банк хэрэглээний үнийн индексээр хэмжигдэх инфляцийг урт хугацааны тэнцвэр түвшин болох 8% орчим тогтворжуулах зорилтыг ирэх 2 жилд үргэлжлүүлэн хэрэгжүүлж дунд хугацаанд 6% болгон бууруулах зорилтыг дэвшүүлж байна. Гадаад эрэлт, түүхий эдийн үнийн хэлбэлзэл өндөр байгаа энэ үед эдийн засгийн өтөвчл, ажил эрхлэлтийг бүх салбарын төвшөнд дэмжихийн зэрэгцээ инфляцийн хүлээлтийг тогтворжуулах нь чухал ач холбогдолтой боллоо. Инфляц 2018-2019 онд зорилттой төвшний орчимд хадгалагдах боломжтой гэж бид үзэж байна. Энэ онд экспортын орлого өсч уулуурхаан бүтээн байгуулалт эрчимдсэн хэдий ч бараа үйлчлэгээний импорт, тээвэр санхүүгийн үйлчлэгээтэй холбоотой гарах урсгал зардал өсөж нэмэгдлээ. Гадаад бондын эргэн төлөлд хийгдснээс төлбөрийн тэнцлийн алдагдал тодорхой хэмжээгээр нэмэгдсэн. Тухайлбал 2018 оны эхний 8 сарын байдлаар төлбөрийн тэнцэл 398 сая амрикт долларын алдагдалтай гарлаа. За үүнийг өнгөрсөн оны эхний 8 сартаа харьцуулж үзэх юм бол 613 сая доллараар муудсан ийм үзүүлэлт юм аа. Зарим улс орнуудын хооронд худалдааны зөрчилд байна. Эдийн засгийн хориг гарах хэмжээ авах нь нэмэгдэж байгаагаас гадаад эдийн засгийн орчинд тодорхой бус байдал ихсэж байна. Хөгжиж буй орнууд руу чиглэсэн валютын урсгал татрах, зарим эрдэс бүтээгдэхүүний үн ханш буурах, валютын ханш Америк долларын эсрэг сулрах нөлөөг үзүүлж эхэллээ. Судалгаанаас харахад 142 орны валютын ханш Америк доллар эсрэг сулраад байна. Одоогийн байдлаар. За энэ бол ханшийн дарамт улс орнуудын нийтлэг хүндрэл болж эхэлснийг харуулж байгаа юм а. Тухайлбал уулуурхаан экспорт өндөртэй боловч эдийн засгийн төрөлжит сайтай улсуудын үндэсний мөнгөний тэмдэгт сулрч эхэлж байгаа. Тухайлбал австрал доллар энэ оны эхний 9 сард Америк долларын эсрэг 8% сулрлаа. Индонезийн рупи 9%, Чилийн песо 11%, Өмнөд Африкийн аранд 17% тус тус сулраад байна. Улсын болон хувийн секторын бүх түвшинд эдийн засгийн гадаад орчноос үүдэлтэй эрсдлээ хянуур тооцож, тэлэлтийн хурдаа зөв зохицуулж, санхүүгийн сайн удирдлагыг хэрэгжүүлэх шаардлага нэмэгдэж байна. 2018 онд гарснаас хойш улс орнууд эдийн засгийн гадаад тэнцлээ хангахын тулд мөнгөний бодлогын хүүгээ нэмэгдүүлж эхэллээ. Тухайлбал Оросын холбооны улс, Малайз, Индонез, Филиппин, Энэтхэг, Турк, Аргентин зэрэг улс орнууд мөнгөний бодлогын хүүгээ одоогийн байдлаар нэмэгдүүлээд байна. Турк улс 16.1%, Аргентин 32.1% бодлогын хүүгээ өсгсөн байна.
эдийн засгийн амьдралын 50 орчим хувь нь гадаад зохицуулалтаас хамааралтай. Монгол улсын хувьд гадаад орчны ийм өөрчлөлтийг тойрох боломжгүй бөгөөд эхний хагас жилд харьцангуй тогтвортой байсан төгөргийн ханш оны эхнээс 5.7% суларч одоогийн байдлаар тогтворжод байна. Төгөргийн ханш оны эхнээс 5.7% суларлаа. Монгол банк гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэх зорилтыг дангаар болон төрийн эрх барих байгууллагуудтай хамтран хэрэгжүүлэх байдлаар үндсэн чиглэлд зорилтоо тусгасан. Гадаад валютын улсын нөөцийг хөрөмтлүүлэх нь альва улс төрийн улс орны төрийн эрх баригчдын хийх гол ажил юм аа. Нэгэнт гадаад зах зээлээс хамаарх хамаарлыг богино хугацаанд шийдэж чадахгүй тул манай эдийн засаг дэлхийн санхүүгийн зах зээлд интеграцчлагдах гэрээр бодлого боловсруулагч зохицуулагч байгууллагын хувьд Монгол банк аль болох урт хугацаа гарч богино хугацааны огцон өсөлт хэлэлтээс илүүтэйгээр тогтвортой байдлыг зорьсон бодлого хэрэгжүүлэх нь чухал гэж бид үзэж байна. Иймд Монгол банк бизнесийн тогтвортой байдал чухал ач холбогдолтой макро эдийн засаг санхүүгийн зуурчлалтын тогтвортой орчин бүрдүүлэх зорилтыг мөнгөний болон макро зохистой бодлогын хэрэгслүүдээр дамжуулан тууштай хэрэгжүүлэхээр үндсэн чиглэлд тусгсан болно. Мөнгөний бодлогын шийдвэрийн үр нөлөөг нэмэгдүүлж санхүүгийн тогтвортой байдлыг хангахын тулд санхүүгийн зах зээлийн дэд бүтц институцийг бэхжүүлэх шаардлага тулгарч байна. Иймээс эх онд санхүүгийн хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалах хууль эрх зүйн орчин бүрдүүлэх олон улсад мөрдөж буй тогтвортой санхүүжилтийн нийтлэг зарчим шилдэг туршлагыг нэвтрүүлэх технологийн дэвшил суурилсан санхүүгийн бүтээгдэхүүн үйлчлэхний стандартыг тодорхойлох харилцагчдын мэдээллийн аюулгүй найдвартай байдлыг хангах чиглэлсэн дэд үтсийг хөгжүүлэх зэрэг чиглэлээр холбогд эрх зүйн зохицуултыг бий болгож санхүүгийн зах зээлд нэвтрүүлэхээр төлөвлөж байна. Банкуудын өөрийн хөрөнгө төлбөрийн чадварыг сайжруулах арга хэмжээг үргэлжлүүлэх банк санхүүгийн салбарын зохицуулалтыг олон улсын стандартын шаардлага зарчимд нийцүүлж мөрдүүлэх төв банкны нээлттэй ил тод байдлыг хангаж олон нийтэд харилцах харилцааг үр ашигтай болгох зэрэг санхүүгийн институцийн хөгжилд чухал ач холбогдолтой зорилтуудыг хэрэгжүүлж ажиллахаар төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэлд тусглаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ цаашид макро эдийн засагт гарч буй эерэг үр дүн бэхжүүлэхийн тулд үүсч болзошгүй эрсдлүүдээс сэргийлж макро эдийн засаг ажил эрхлэлтийн урт хугацааны тогтвортой байдлыг хангах замаар эдийн засгийн өсөлтийн үрэг гүйжийг нэмэгдүүлэхэд макро эдийн засгийн бодлогыг чиглүүлэх шаардлагатай гэж Монгол банк үзэж байгаа юм аа. Монгол банкны эрхчлүүдийн бодлого үйл ажиллагаа энэхүү зорилтыг хангахад чиглэх бөгөөд улсын хурлын эрхэм гишүүд та бүгдийн дэмжлэг туслалцаа бидэнд ихээхэн хэрэгтэй байгаа. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ төрөөс мөнгөний бодлогын талаар 2019 онд баримтлах үндсэн чиглэлийн төслийг хэлэлцэн баталж өгөхийг та бүгдээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Баяр цахан ерөнхийлөгчд баярлалаа. Төслийн талаар хэдийн засгийн байнгын хороо санал дүгнэлт гаргасан.